ер нь бол сахин орчинг сурчлагаанд ашиглах энийг журамлах тухай асуудал бол хуулиар харилцаа холбооны зохицуулахороо сонгуулийн ерөнхий хороо хамтарсан журам батлна энэ сурчлагааны журмыг. Тэгээ энэ журам дээрээ бол одоо иймэрхүү төрлийн хэрэг зөрчлүүдийг одоо тасан зогсоох энтэй тэмцэх талаар бол тодорхой асуудлууд бол орулна. За одоо бол хүчин төгөлдөрч хэлж байгаа журам бол байгаа. Гэхдээ энийг бол энэ удаагийн сонгуульд зориулж өөрчлөх зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр энэ цаг хугацааны хоёрын дагуу харилцаа холбооны зохицуулахороо манай хоёр энэ асуудлыг шийдвэрлэнэ. Тэгээ журам ан. Тэгээд гишүүн таны хэлсэн саяны зарим зөвлөмж анхааруулгын чанар нартай зөвлөдүүдийг бол бид нар энэ дээрээ бол анхаарч ажиллана. За ер нь бол энэ төрлийн хэрэг зөрчилтэй холбоотой. За